Анх үеийн Уранбаатар 6 настай Уранбаатар Багнуур дүүргийн боловсрал цогцлбор сургуулийн 1-2 дугаар ангид сурдаг. Дуртай өнгөмнөгаа, баяжтай цайн дуртай, шатар тоглох цаасаар наамал хийх, хөгжим тоглох дуртай, баярлаа гэж хэлэх дуртай Уранбаатар гадаадд аялах мөрөөдөлтэй, ирээдүйд зураач болох хүсэлтэй, хөөрхөн найзтай амжилт хүсье. Сайн. Манай хөөрхөн найз хин гэдэг вэ? Уранбаатар. Уранбаатар хэдэн настай вэ? 6. 6 настай хүү. Мажугаха. Зонго. Манай найзын палажиг хараа. Ямар гоё юм бэ тий? Гадацаа. Яс цасаа биш гарч шв. Манай энэ тайзан дээр үүштэй тийм ээ. Тэгэл ерөөс цас орсон юм шиг л харагдаж шв. Цам цагаа. Хөөстэй гоё. За, Уранбаатар найз маань ер нь нэршгэ гоё. Уран болов уу? Ингээл юм гом зурдаг тий? Тийм гоё авьяас байдгүй манай найз. Байдаг. Тийм үү? Ямар авьяас юм? Зураг зурдаг байна за. Тий. За, өөр. Шүлэг. Шүлэг уншдаг. За, өөр. Дуудулдаг уу? Дуулдаг. Ямар мундаг юм? За, тэгвэл найзынхаа тэгвэл бүгдээр авьяас нь үсэх үү? За, тэгье. За, дуугаа дуулаарай найз за. Цэлмэг тэнгэрт наран мандах шид цай дам талиг сэргэвэтлээ цалан үйлээ наадан тоглож цагаан сэтгэлээр бүхний бүтээнэ хүйта санаалтад яхавэ хүүхэд насад урсаа баяр хороо дүрэн байдаг хүүхэд нас мэн хороод л хийгээр ана нүдлийн шувуу буцаах шид гинэ тамаагүй үеэр архан атгаад нуцхан бодоол шахаатгал мэн гэрэл дээрээ би хайрыг авчирна хүйта санаалтад яхавэ хүүхэд насад урсаа баяр хороо дүүрэн байдаг хүүхэд нас мэн хороод л хийгээр ана. Уранбаатар найз минь ямар гоё дуу юм бэ? Ийм гоё дууг хэн зааж өгсөн? Манай багш. Хэн зааж өгсөн? Энэ найз ч одоо экзаменд орсон уу? Тий. Ах, экзаменд ороод зөндөө хадан гоё юм сурсан уу? Тий. Нэгдүгээр ангид ороод зөндөө найзтай болсон уу найзаа? Болсон. Ана хамгийн сайн найз чи хин гэдэг вэ? Шиглэн гэдэг. Манай болохоор миний болохоор хамгийн сайн найз хин гэдэг чи мэдэх үү? Мэдэхгүй юу? Миний хамгийн сайн найз чи Мишель Мажух Тако байхгүй юу? За ингээд найз хандаг бол бүгдээрээ шүлгийн сонсох уу? За шүлгийн шир нэ за. Эрдэм намын минь гэр болсон ирээн алаг хөөрхөн зөнг эрдмийн аянд хамт гарсан эрхэн татан миний зүнх нам дэвтэр харандаа шугам миний зүнхэнд бүгд багтдаг зүнхэн дагаа юм бүхэн миний ухаанд бүгд багтдаг. За баяр хүргэе. Манай нэг ийм мундаг авьяаслыг найз маань юу н ханаас ирсэн бэ? Банараас. Ээ, банараас ирсэн юм нэ цаа? Тий. Банараас ирэхэд удаан явсан нэ цаа? Удаан явсан. Өө, чи тэгээд тийм удаан яваад бид хоорыг зориод аяслаа багчуудын тайзыг зориод ирсэн бэ тийм ээ? Тий. За, тэгвэл нэ цаа? Багнуурын зөндөөлөн хүүхдүүдэд банд можоох Мишель Чаго бай дөрөв нь мэнчилж байна гэж дамжуулаарай заа юу? За. За, ингээд нэзийнхаа бүгдээрээ ойлгоё да. Гай. Заха хадны хажууд сарнай цэцэг гөрөн тэр юу вэ? Сарнай цэцэг. Тайган хадны хажууд сарнай цэцэг. Сарнай цэцэг гөрөн. Юу юм боло? Аа, боди юу юм боло? Нэтэ, жоо дөхүүлээ дөхөж хэвээр мэдэхгүй байна. Аах. Амт юм уу? Амт биш үстэ. Биш. Тэгвэл байгаа хатны хажуу сарнай цэцэг. Би та мэдэхгүй байна. За, мэдэхгүй байна. Би хажуу хатаа мэдчихэв үү? Хатны дэргэд орсон сарнай цэцэг. Бороо байна. За, бооч үнэ. За, бооч. Чих. Чих. Тэгэд хат гэдэг нь юу юм бэ? Халгаа юм шүү. Аа, тэгэд
Тайган хатны дэргэд санаа цэцгэн чих гэж үү? Аа. Ямар сонио хэлсэхгүй. Э? Тим үнэ цаа. Аа. Тэ сонио хэлсэх суулчаа тий. Тийм ээ. Зүүн хаалгаар ороо, баруун хаалгаар гүн тэр юу вэ? Чих. Өгөө. Уу хаалгаар баруун. Аа. Яалцсан. Баруун нэ цаа. Өгөө. Зүүнээс гараад баруун дугнь бантдгий. Я бади фачуха данчо чаго бай чам ди ууж одогч дээ юм мэдгүй байна уу юу хаал ийч бас мэдгүй байна манай нэт чи ер нь өнөөдөр ямар хизүү ансаг даалгаж байна те мэдгүй байна зат бол зат бол ёо ята таа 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 харилтын сонсгох өгөл за тэгээ нар мандаж жаргах Сайн нэт мишэл яг зүг хэлсэн шүү дээ. Нар мандаж жаргах мөн үү гэсэн чинь манай найз байна биш гинэ. Би нэг нар гэсэн чинь манай найз биш гэдэг ойлгосон юм тийм ээ. Аа. Тэгвэл нар жаргаад мандах гэж хэлсэн бол зүг хэлнэ шүү дээ. Мандаж жаргах уу? Мандаж жаргах. Аа. Тэгвэл ахад орох юм байна уу? Бага. Аа. Одоо би тана. Нохоо шиг сортэй, ямаа шиг сүлтэй тэр юу вэ? Хоо шиг сортэй. Аа. Хашиг юутэй гэсэн бэ? Савартай. Аа. Мэднэ. Бар. Үгүй. Бар барчин гэхээр чи. Ачаа ямаа шиг суулгав шүү дээ. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Заага. Манай нэг чи толгой. Оо, сарамгч юм уу? Үгүй. Ам. Үгүй. Гоурчон. Үгүй. Ам тийм үнэ та. Амтан байх тий. Биш гэдэг амтан биш гэдэг. Амтан. Амтан. За. Заа дэг бодно. Бодъё. Одоо яа дэг нэгийн таая Монгол. Амт хийм ээ. Нэгийн таая. Бүр яа зүгээр цотаг. Аа зүгөө. Ааш савртай. Ямаа шиг зүгтэй. Ингээд яг зурх юм бол ингээд яг гараад имдээ. Ноош ингээд савр зураач. Ямаа шиг ингээд ийм фүүл зураал. Яг юу гинэ? Мушгийн юм болов. Э. Болгон ч уурцулд тий. Аа мэдгүй байна. Би эсвэл бууж өгөө. За за. Харилтын сансны найз ээ тийм ээ. Туулаа. За за. Туулаа мөн үү? Туулаа. Очгоо. Туулаа гэж хилжээд тахчих. Би бас. Туулаа юм биш үү? Мушиг сан. Уурав яасан бэ? Баг. За тэгвэл ийм урдан зайны зөөлөн авьяастай уран болон найз ээ. Чокогийн үйл үү? Чакапай сайн уу нэта? Сайн. За нэта. Би одоо энэ хүрдийг эргүүлээд авьяаслаг хөөрх найзаасаа асуулт асууна. Хэрвээ миний нэт хариулж чадах юм бол дараагийн үе болох бэлтгэлийн үе рүү шилжих болно шүү нэта. Ингээд бүгдээр найздаа амжилт хүсье. Амжилт хүсье. Юу нээр таарна вэ? Анета хансугийн асуулт тарлаа. Миний найз одоо шүдэн цай бүтээгдэхүүнээс нэрлээрээ. Үгүй юу юу сайн билээ? Сүү. Сүү. Арал. Арал. Тарал. Тэмээ нэ за. Мэдээж сүү сүм бүтээгдэхүүн болох цагаан эдээ бүгдөө бидний шүдэн цай шүү дээ. Ингээд асуултанда амжилттай хариулсан найзыгаа дараагийн үе рүү шилжүүлж байна. Энэ тоонуудаас дуртай тоогоо сонгоорой. 6. 6. 6-гийн тооны ард Бонгийн ертөнцийн тогтоомын төв тоглоно. Эрхэм бичгээр шагнагдаж байна. Баяр хүргье. Баяр хүргье. Аа. Гэт доонг авьяас зүтсэн орхон найз гэн. Найзуудынхын зугаас эвэнтэдгчдийн гарын бэлэг бол. Аа. Одоо миний найз Мишэл Дугман гурав талаар нүдэн чангаач байгаа нэрэ. За. За, таллаа шин найза. 1 2 3. Манай нэг зурд бэлэг гарч ир. Аби дүүгийн боо. Эдрэдэн ярах юм энэ. Гэт чака бай. Чудаас тэгцгээ. Ивдүүд нэвэн гэрч ишкан дэрэс. Олон дүрлийн олон өнгийн цэцэрнөрөөс байдаг. Мон нэвтрүүлгийн ивент гэж бяцхан үрсний эрүүл арчилгаа. Малаа. Бас манай нэвтрүүлгийн ивент гэчээ ганс уу. Хари амтыг гүгд бүр. Ингээд найзтай чокобоийн үеэс 6-гийн тооны арт байдаг Бонгос тоглоомын төвд тоглох эрхийн бичгээр чагнаж байна нэ. За, баяр хүргье. Гэт а
Авиасан багчуудын дайцан дээр авиасан өсүүлсэн хөөрхөн найз уран болгортой баяр